өгчгүй би гадаадад амьдраад чадна гэсэн хүмүүс. Тэгэхээр энэ 8-1-1 залтыг одоо найруулган дээр нь засдаг юм уу, нэг босгох хэрэгтэй байна. Тэгээ ер нь бол энэ бид нар энэ төрийн албаагч яамныхан бол гадагшаа яваад үзэх хэрэгтэй байгаа. Таних хүнгүй, мөнгөгүй гадаадад очиод амьдарч чадах нүгүй юу, ямар хэцүү байдгийг. Тэгэхээр энэ залтыг дэмжиж өгөөсэ гэж хүсмээр байна. Тэгээ энэ гадаад орнуудаас бид нар чинь баг иргэдтэй тусална гэд нэг их 80 төгрөг авчихсан байж байгаа шүү дээ. Иргэдтэй туслаарэ гэд өгсөн. Тэгэхээр энэ дахин хэлэхэд их баг нь хамаагүй, энэ залтыг дэмжиж өгөөч л гэдэг би хэлэх гээд байна. Хамаагүй, би ямар одоо өндөр буудлын үн хүмүүст өг гэж байгаа биш. Тодорхой хэмжээний өдрийн одоо хэдэн мянган төгрөгний хэдгийн ваучер өгөхд тэр хүмүүс ядчил хоол авч идэх юм мөнгөтэй болно шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол та нар ингэж хариуцлагагүй хандаж болохгүй. Бид нар нэг гараараа хүний эрх гэж ярьдаг, нөгөө гараараа ингэж иргэдээ эрхийн зөрчөөдөж болохгүй шүү. Тэгээ маш хүнд байдалтай байгаа. Тэгэхээр найруулган дээр нь ганц нэг үгийн хасаад ч юм уу энэ залтыг ямар ч байсан үлдээж өгөөч ээ гэдгийг хэлмээр байна. За, банк аваар үлээ. Батмур дарах. За, одон туяа гишүүний ярьж байгаа энэ асуудал бол энэ хуулийг санаачилсан энэ оюун чимэг Сөхбаатар. Тэгээ оюун чимэг гишүүний одоо тэр санаачилсан хуулийн дотор нь бол явж байгаа гэж ингэж үздэн. Тэгэхээр энэ тодорхой яг ямар хэлбэрээр явж байгаа гэдгийг бол оюун чимэг гишүүнээс хариулчих боломжтой. Тийм оюун чимэг гишүүн. Тийм. Тэгээ сая дэмжээгүй санал дээр санал хураан одон туяа гишүүн ээ. Дэмжээгүй санал эхэнд нь байна. А энэ төсөл дотор орсон юм уу? Тэгээ ер нь болоод бид нар бүгдээр ойлгож байгаа шүү. Тусгай үргийн нислэг зарлцдаг. За ингээд иргэд маань тасалбар худалдаад авчдаг. Зөвхөн орон байрнаас гараад нисэх онгоц руу явж байгаа асуудал биш шүү дээ. Энд чинь дамжин өнгөрөх нислэгтэй бол тэр өөр усаас одоо онгоцон цуугаад тэр одоо мэгатайхаа онгоцон цуух буудал дээр ирээд байж байгаа нислэгийн цуцлагч бол үнэхээр хүнд байдалд орно шүү дээ. Тэгээ энэ нөхцөл дээр бас тодорхой зохицуулалт байх ёстой гэдэгт бас санал нэг байна л да. Тэгээ энэ ямар залтан дээр орсон байгаа мó энэ чиглэлээ зохицуулалтууд. За оюун чимэг гүшүүн микрофон өгч. Оюун чимэг гүшүүн байнга ороо. За. Одон төг гүшүүн маань мэдж байгаа бид нар энтэй яг санал нийлээд байгаа шүү дээ. Ер нь бол нислэгээ хизээ яг явахын хизээ им хааша хэдний өдөр нислэг хийх юм гэд тэр юугаа дугаараа маш эрт 1-2 сарын өмнө мэдэгдчихэ. Жишээлбэл Корелийн нисэг үл сарын өмнө маш тодорхой болчоод харин энэ дунд нь жишээлбэл Япон улсч гэдэг юм уу одоо онцгой нөхцөл тохиолдоо бид танаа онцгой хүлээж авахгүй гэд гинти юм гарсан тохиолдолд тэр олон хүний мөнгө бүгдийг буцааж өгнө гэдэг асуудал амаргүй. Тийм учраас мэдээллийг хүмүүст ил тод урчилж наазах нь 14 хоногийн өмнө мэдээлдэг тэр тогтолцоог бүрдүүл гэдэг нэг заагаад гэсэн. Хоёрт нь хэрэв онгоц цуслагдсан тохиолдолд хоол унд орон сууцаар хангах гэдэг заалтыг бид бас оруулаад өгсөн байгаа. Харин өчигдөр засгийн газрын зүгээс ингэжээ бүх юм энэ дээр нөхөн олгуур өгөөд мөнгөнд буцааж өгнө гэвэл эн чинь өөрөө бүр ингээд замраага болоод энэ мөнгийг засгийн газар гаргаж дийлж чадахгүй учраас ийм болцоогүй гэдэг өчигдөр засгийн газрын төлөөлөлөө тэгж хэлсэн шүү дээ. Тийм учраас бид нар энд угаасаа тусгаад өгсөн найруулга дээр одоо та нөгөө хураах үед нь өөрөөсөө анзаараад оруулах. Тэрийг хоол орон сууцны мөнгөөр хангаж энэ хүмүүсийг анхааралтай оруулнаа гэдгээр бүр заалтаа байгаа энд. Пүрэвдэр чигшүүн асуулт асууя. За 20 оны 4 сарын 29-ний өдөр батлагдсан